Хөөш, хөгшөө. Гадуур тоосох нь юу хэдтэй байна? Үгүй, чи ч одоо ойрд надаас юу сонин сонин юм асуугаад байгаа юм те. Бас тоосгоор яах ч юм бэ? <laughs> Харин хөгжилтэй юм болоо доо. Эхнэрийн машинд харин шинэ гараж хэрэгтэй болоод байна. Яагаад вэ? Хүн чинь хөлөө олохоор харин хоёр машин байдгүй юм болдог юм байна штэ. Хоёр машин багтдаггүй харин найзынхны гараашинд. Аа, наадахыг чинь шийдэх шинэ төхөөрөмж Монголд ороод ирсэн штэ. Чи мэдээгүй юм уу? Чи эхнэрийнхээ дээр нь гарах уу, доор нь орох уу? Аа, тогтсон найзаа. Тийм шинэ төхөөрөмж гараад ирсэн байлаа өгшөө. Чи найзаасаа утсыг авах уу? Үгүй, тэгэл л ойлгомжтой штэ. Эрхэм жолооч нараа, танд болон танай албан байгууллагад ч хэрэгтэй шинэхэн төхөөрөмж Монголд орж ирлээ. Хоёр давхарлага буюу автомашины дээвэр зогсоолыг EMGC компани санал болгож байна. Таны машин одоо гараж хүлээж гадаа зогсох шаардлагагүй боллоо. Жишээ нь нэг машины зогсоолд хоёр машин байрлах бүрэн боломж. Хэрэв хаустай айлууд хоёр машины зогсоолд дөрвөн машин байрлана гэд бод доо. Дэлгэрэнгүй мэдээллийг та 88 тэгдэг 21 29 99 10 43 52-оос давхарлаад цагаа ч зайгаа ч хэмнээрэй. EMGC компани хоёр давхар автомашины дээвэр зогсоолыг оруулж ирлээ.